2020 оны 10 дугаар сарын 28-ны өвлийн энэ үдэш Та Дефакто 500 хүндэтгэлийн арга хэмжээнд ирээд байна. Defacto хочтой Дамбадаржаагийн Жаргалсайханы 500 дахь нийтлэлд зориулсан энэ үдэшлэгт тавтай морилно. Жаргалсайхан сүүлийн 11 жил 7 хоног тутам Defacto нэртэй нийтлэл бичиж, телевизийн ярилцлага, мэтгэлцээнд тойм хөтлөж, уламжлалт болон нийгмийн сүлжээгээр эрх чөлөө, хүний эрх, хариуцлага, чөлөөт зах зээл зэрэг ардчлалын үнэт зүйлийн тухай танин мэдэх, эргэцүүлэх, хилэлцэх боломж нийгэмд олгохыг зорж ирсэн. Хүн төрөлхтний талаас илүү хэсэг нь мөрөөдөөд тэмцээд олж авч чадахгүй байгаа эдгээр үнэт зүйлс Монголд нэгэнд бий болсон учраас тэдгээрийг Монгол хүнд гүн бат шингэхт нь хувь нэмрээ оруулна гэж тэр хэлдэгэ. Түүний хараат бус дуу хоолойг сонсож, уншдаг эрхэм хүндэт уншигч үзэгчд болон үнэт зүйлсээрээ нэгдсэн хамтран сэтгэгчд, дэмжигчд, найз нөхөддөө чин сэтгэлийн талархлаа илэрхийлэн энэ үдэшлэгийг зохион байгуулж байгаамаа. Жаргалсайхан Улаанбаатарын 22-28 дугаар сургууль, Ташкентийн орос хэлний бэлтгэл, Ломносовын нэрэмжит Москвагийн улсын их сургуулийг дүүргэсэн. Геологийн ангид 2, эдийн засгийн ангид 5 жил сурч улаан дипломтой төгссөн. Оюутны хөдөлгөөнд идэвхтэй оролцогч түүнийг Прагт олон улсын оюутны холбоонд төлөөлөгчөөр томилжээ. Мөн тэрээр Америкийн нэгдсэн улсын Денверийн их сургуульд банк санхүүгээр мастер хамгаалсан. Дэлхийн 100-аад орноор явж юм үзэж нүд тайлж сонирхолтой хүмүүстэй уулзаж учрах өргөн боломж гарчээ. Их сургуулиасаа улс орнуудын улс төр эдийн засгийн тогтолцоог судлаж, ямар хэлбэрт нь иргэдэн аз жаргалтай амьдралыг тэрээр ирж хайж байлаа. Өндөр хөгжилтэй улс орны нууц бол улс төрийн ардчилсан эдийн засгийн зах зээлийн тогтолцооноос гадна хүн ардынх нь эрх чөлөө, хувь хүмүүрийн хариуцлага гэсэн дүгнэлтэд хүрсэн. Банк санхүү, газрын тос, аялал жуулчлал, гадаадын хөрөнгө оруулалтын чиглэлээр төрийн болон хувийн хөвшилд олон жил ажилласан туршлагадаа тулгуурлан тэрээр идүүгээ 800-аад хүнтэй монгол, англи, орос хэлээр ярилцлага хийсэн. Мөн түүний байгуулсан Defacto газет сонин идүүгээ дээрх 3 хэлнээс гадна Япон хэлээр гарч байна. Мөн тэрээр улс төр эдийн засгийн бодлогын судалгааны Defacto институтыг үүсгэн байгуулсан. Монголын хувь хүн улс төр эдийн засгийн эрх чөлөөний дуу хоолой нь болохоор тасралтгүй шамдан ажиллаж байна. За нэг юуны өмнө энд хүрэлцээрсэн бүх найз нөхдөдөө талархаж байна. Дэмжигчдээ хамтран ажилласан. За нэгдүгээр. За хоёрдугаар энэ Defacto 500 гэж нэрсэн учиртай юм аа. Уг нь бол миний нийтлэлд одоо 550 болох гэж байгаа. Жилд 57 хоног 54 байлиг. Намралт Монгол гэх 57 хоног болчихлоо. Энэ 10 жилийн уг нь арга хэмжээ болж байгаа. За ингээд би өөрөө санхүүгийн мэргэжилтэй хүн яагаад энэ нийтлэлийг бичих болсон бэ гэдгийг хэлэх гэсэн. Энэ би амьдралын зорилго болоод нийгэм эдийн засгийн улс төрийн гол юмыг бичдэг, тайлбарладаг. Тэгээд яахыг хэлдэггүй хоолой болгох зорьсон юм аа. Яагаад гэвэл монголчууд хүн төрөлхтний хагас нь хүсээд авч чадахгүй байгаа тэр ардчил үгүй хэлэх чөлөө болж явсан юм. Тэр дуу хоолой болоод тэгээд бид ярилцах хэрэгтэй байна. Энэ монголчуудын энэ ярилцсан мэдлэгцэд оролцох гэж энийг хэлсэн юм. Тэгээд би өөртөө хамлаад 5-7 хоног болгон бичнэ гэдэг.
одоо хоног болгон ганц жалгасахгүй бичсэн тэрийг ингээд монголоор, англиар, оросоор дараа нь ингээд японоор, талаар, солонгосоор явж байгаа юм. Яагаад гэвэл Монголд юу болж байгааг манай хоёр хөршлөний өмнө хэмжээний цаг судалж болно. Тэр цагтын түүхийн бичиг байх ёстой юм аа. Бид орой зүтгэн биш, хожиг зүтгэн биш, бид түрүүлж явах юм байна. Энэ ажлыг дэмжиж оролцсон асар том баг байна. Надад өдөр болгон ажиллаж байгаа миний залуучууд энд байна. Харагдахгүй болоос биш дэлхийгээр дөрөв сүлжээ байгаа. Зөндөө олон оюутны залуучуудын сайн дурын ажил байгаа. Надад дотоодоос бичиж оролцож байгаа. Энэ бүх хүмүүстэй тэгээд одоо миний уран зориг өгдөг миний найз нар байна. Нүхтүү энэ намайг уншиж байгаа энэ олон хүмүүс энэ гадаадын хүмүүс уншиж байгаа талархдаг. Тэрийг төлөөж байгаа энэ хүмүүс байгаад талархаж байгаа юм. Тэр бол ийм дарга хэмжээ болж байгаа. Хамгийн гол нь энэ миний хийж байгаа ажлыг дэмжиж байгаа. Мөн энийг үргэлжлүүлж байгаа олон сайхан залуучууд Монгол даяар бичдэг, ярьдаг болжээ. Тэгэхээр би өнөөдөр баяртай байна. Дараагийн болгоно, дараагийн давалгаан бүр том болж байна. Энэ бол бидний ол дамжуулалттай болох баталгаа гэж би бодож байна. Монгол улсын маш сайхан гэрээ түгэж байгаа гэж бодож байна. Тэр тавхан орц дэмжиж ингээд ийм замаар нэг цаг яваа ингээд ирсэн талархаж байна. Өстой баярлалаа. Thank you very much. Монгол улс бол өөрөө хоёр том гүрний донд оршин тогтнодог. Дөрвөн улиралтай нүүдэлчин суурин соёл иргэншлийн бас юм одоо холбоос төр оршин тогтнодог юм өвөрмөц улс, өвөрмөц үндэстэн. Монгол бол Аз номхон талын бүст одоо ардчлалын одоо ийм жижиг арал. Тэгээ мэдээж энэ арал бол өөрөө маш их тийм одоо тордлох хэрэгтэй. Би зөвхөн Монголын ардчлалыг арга юм а гэсэн бол Defacto ахыг тэр арлын одоо маш сайн байгаль хамгаалагчдын нэг гэж бодож явдаг. Яг л Монголын ардчлал өөрөө эмзэг. Хувь хүн биш тэ одоо хууль засгалдаг засаг төрийн төлөө олон ургалж үзэл бүхий чөлөөт хэвлэлийн төлөө чөлөөт эдийн засгийн төлөө замун одоо хүн мэтгэлцэж чаддаг мэдэх хэрэгтэй иргэний нийгмийн төлөө Defacto ахын хувьд бол одоо нэг хүнээс гармааргүй их юм том одоо хувь нэмрийг Монголын ардчлалд оруулж байгаа гэдгээр нь маш их хүндэлдэг. Олон ийм одоо идэвхтэй оролцогч байх тусам Монголын ардчлал өөрөө бэхжин бий болно. Илүү одоо суралцаж өргөжлөн гэдэгт бол итгэлдэг. Нөгөө талаараа би Defacto ахыг Монголын одоо төр засаг болон хүмүүсийн дотоод итгэл үнэмшлийг дэлхийн нийтэд одоо холбосон гүүр гэж бас боддог.
олон улсын хэл дээр илүү одоо тэр бүрийн одоо жишээлбэл бас хүмүүс ойлгуулж чаддгүй харилцааны маш тийм одоо чухал хэсгүүдийг дефакто авахын хувьд бол одоо улс орноо төлөөлж бас олон улсад сурталчилсан таниулж чаддаг хүн. Өнөөдрийн жишээ нь ивент дээр маш их олон элчин сайдууд ирсэн байна. Энэ хоёр агуулгаар нь би дефакто гэдэг энэ хүний одоо амьдрал, энэ хүний одоо үлдээж байгаа өв бол зөвхөн одоо хог хүнтэй холбоотой биш. Энэ бол Монгол улсын одоо ардчлалын бас нэг тийм одоо чухал бөгөөд тэмдэглүүлжтэй юм олтын нэг гэж дотроо бодож их хүндэлдэг. За нөгөө нийгэмд чинь энэ Монгол улсад юу болж байгаа, юу нь болохгүй байгаа юм бэ гэдгийг зөвхөн одоо Монголдо яг бодтойгоор хүндэтгэлийн шинжээчийн байр сууриас илгээс гадна бас нөгөө олон улс руу одоо олон хил дээр тэр мэдээллийг өгөхөд бол маш чухал үүрэг гүйцэтгэж байгаа гэж харж байгаа. Тэгээ жаах чи анх бол ингээд нэг англи монгол гэж тавьж бас нэг англиэр хүмүүс хөдөлжсэн шүү дээ. Тэгсэн сүүлдээ Япон гээд Орос гээд тэгээд цаашаа ингээд хилээд явж байгаа нь бол эн чинь өөрөө ингээд маш их хөдөлмөр нөгөө талдаа бас Монголыг дэлхийд бас ингээд таниулж байгаа, мэдээлэл жуулж байгаа маш их ажиллаа гэж харж байгаа. Тэгээ хоёрдугаар тас ингээд 500 дахь энэ одоо нийтлэл нь ингээд сайгааш дуусаад тий. Тэгээ өнөөдөр энэ тэмдэглэж байна гэдэг чинь маш их олон одоо нийгэм эдийн засгийн асуудлуудаар өөрийнхөө байр суурийг маш тодорхой. Тэгээд гарц шийдэлтэй ингээд бичдэг хүн байгаа. Тэгээд 500 одоо энэ нийтлэлийг бичнэ гэдэг чинь маш их ажил шүү дээ. Тэгээд нийтлэл бичнэ гэдэг чинь бас ингээд их сурвалж байгаа судална, уншин, тэгээд нөхцөл байдлыг чинь маш их цаг зарцуулдаг. Тэгээд ийм их ажлын ард гарсан гэдэг бол яачихгүй бас оюуны их одоо боломжтой дээрээс маш их ажилласан. Тэгээ бас ингээд нийгэмдээ ингээд зөв мэдээллийг түгээдэг. Арай нийгэмдээ бас ингээд мэдээлэлжүүлэх, соёлжуулах. За тэгээд нийгмийг ингээд малгайлж байгаа манай одоо тэргүүлэх сэхэтнүүдийн нэгэ гэж би бол ойлгодог. Тэгээд үүгээрээ бас ингээд цаашаа ингээд улам ингээ хийгээд араас нь олон залуучууд бас энэ ажлыг хүлээж авч шийдэг байгаасай гэж хүсэж байгаа. Defacto гэдэг нэр одоо юу илэрхийлдэг болсон бэ гэдэг энэ чинь нэг хувь хүнээс давчлаа шүү дээ. Тэгэхээр би жишээ нь жаах ингээд одоо хүртэл ингээд ажиллаад яваад ирсэн надад айгу хантай гэх юм уу байдаг. Магадгүй жаагч гэсэн бас тийм байгаа. Яг тэгэхээр чи өөрөө мэдчихэж шүү дээ. Манай нөгөө оюун санааны гэх юм уу хэвлэлдэл олон нийтийн салбар маань жоохон нэлээм эмоцтой ч гэх юм уу ийм өдөр тутмын сэдвэн нэлээ хөөсрөх маягтай явдаг. А тэрний ард бол нийгмийн ард заавал ийм суурь одоо онол те анализ ийм бодлогын гэх юм уу сэдвээ авч явдаг редакцууд бол байх ёстой. Тэгээ энэ дээр одоо өстой би болж байгаахыг нэрээ ганц байчин ганцаардахгүй те олон жил ингээд ажиллаж ирсэн гэж бодож байна. Тэгээд яг нэмэр болох гээд бас ингээд бид нар ингээл ажиллаа явж байна. Одоо ч гэсэн бид нар цөөнх хийвэр те. Тэгэхээр зэрэг энэ Defacto гэдэг энэ брэнд чинь өөрөө одоо юу гэдгийг ямиг ном ёсоор нь тэ одоо судалгаатай төвийг сагсан зүй ёсоор нэг ийм юу болоод төлөвшөж гинүү гэж бодож штэ. За би энэ Defacto 400 арга хэмжээнд оролцож ирсэн юм аа. Тэгээ одоо 500 дахь нь болцсон байна. 2-3 жилийн өмнө болж байгаа тийм ээ. 3 жилийн өмнө болж ирсэн. Тэгээд ер нь хүн бодоод 3 жилийн хугацаанд ахаад 100 нэвтрүүлэг хийнэ гэдэг бол гэр уран бүтээлчний хувьд бол маш өндөр ачаал. Тэгээ би бод тийм л дан Defacto нэвтрүүлэг бодоод Монголын нийгмийн ялангуяа тэр сэтгэлгээний Монголын нийгмийн сэтгэлгээнд бодоод маш онцгой чухал үүрэг гүйцэтгэх нэвтрүүлэг бод. Гэхдээ мэдээж нөгөө одоо экспертийн үзэл бодлыг олон түгээх нь бол айгүй хэрэгтэй. Монголд дутагддаг зүйл бол яг мэргэжлийн хүмүүсүүд яг мэргэжлийн нийт бичдэг. Бас олон нийтийн соён гэгээр ажил хийдэг. Энэ ажлыг бас 10 жил гарan тасралтгүй хийж байгаа ахтай айгүй бахарч байна. Тэгээд 10 жилийн хугацаанд ганц 7 хоног алгасаагүй гэж бичнэ гэдэг бол яг хувийн хувьд бол тэ маш мундаг зохион байгуулалт судалгаа бэлтгэлээдэг баг. Тэгээд тэрийг нь хараад бас биширж байна. Тэгээд жагаахтаас 500 дахь нийтлээ гаргасанд баяр хүргэе. Миний хувьд бол бас жагаахтаас холбоотой. Одоо эзгүй үед нас нөгөө Defacto тоймыг нөтэлдэг. Анх бол нөгөө хөтлөгчээр нь оролцож байсан. Бас өөрийнх нь дуу хоолойг энэ ордох, чадах гэж хүн бас бодож намайг сонгож бас
өөрийнхөө оронд одоо томчоор оруулдаг байх гэж би боддог. Тэгээд жагаахтаас баярлалаа. Бас ярилцлагад нь бас нэг мөрөөдлөөсөн. Тэгээд Defactoгийн ярилцлага бол хэр варгийн ордоггүй бах. Бас нэг тийм нэг олонний танил гэхээсээ илүүтэй нөгөө мэрэгжлийн хүмүүс голцоо ордог учраас айгу үзэх дуртай. Тэгээд хэзээ нэг цагт нэг жагаах нэг ярилцлага өгч үзэх юмсан гэсэн мөрөөдөлтэй байсан. Тэгээд тэр мөрөөдлөө бас энэ жил биелүүлсэндээ баяртай байгаа. Тэгээд жагаах болно. Мэдээж бас хамгийн гол нь хамт олонд нь бас баяр хүргэмээр байна. Тэгээд мэдээж энэ бүгдийн ард бол баг хамт олон байгаа учраас миний хувьд бол бас нэг жагаахын олон жил хамт байгаад нас одоо баярлдаг. Ачаа бас ховны хүндэндээ итгэж байгаа учраас тий жагаах итгэж байгаа учраас ингээд олон жил хамт ажилладаг байж тараад тэгэхээр ховны ёс зүй бас чанар одоо сайхан сэтгэл бас байд юм болоо. Тийм учраас хамт олон бас удаан хамт ажиллах юм болоо гэж бодож байна. Тэгээд хамт олонд нь бас баяр хүргье гэж бодож байна. Тэгэхээр яг зөвхөн сонин сэтгүүл гэхгүйгээр боломжит иргэдэд мэдээлэл өгж байгаа, иргэдийг чадварчуулж байгаа, хүчрэгжүүлж байгаа бүхий л талбарт өөрийн гэсэн дуу хоолойгоо гаргаж байгаа, тууштай агуулга боловсруулж хүргэж байгаа хүн бол манайд бол ганц үнэ гэж хэлвэрээ. Тэгэхээр яг бичээд, яриад, дүрсээр дамжуулаад, цаасан дээр буулгаад олонд унших бүх арга хэрэгслээр нь дамжуулж хүргэнэ гэдэг бол нэгдүгээр яг хэвлэлийн салбарыг хүртээмжийг үлгэрж харуулж байгаа зэрэгцээ. Хүнд хүрэхийн тулд тэр агуулгыг бас их хэл дээр нь бэлтгэж олон нийтэд зөвхөн дотооддод төдийгүй гадаадад дамжуулж байгаа нь бол энэ дахин давтагдахгүй сувг дамжуулга гэж тодорхойлоход бол алцахгүй байх гэж бодож байна. Яг нэг хүн эрхийн чиглэлээр бичиж байхад яг ялангуяа хамгийн сүүлд бол яг ковидын үеэр нийгэмд хүмүүс нэг нэгэ яаж адалж байгаа вэ, яаж ялгарч байгаа вэ, талцж байгаа вэ гэдгийг урьдчилан сэргийлэхэд хүргэе гэсэн үгийг маань бол тийм цахим хэлбэрээр хүмүүсийн шуудангаар технологид суурилсан байдлаар хүрэх боломжийг олгосноор бол даваа байна. Тэгэхээр энэ бол сүүлийн цар тахал биш. Үүний зэрэгцээгээр бидний амьдралаас технологи холдохгүй. Тэгэхээр энэ цахим сонин, цахим сэтгүүл, цахим журнал гэдэг бол ямар чухал вэ, ямар эргэлттэй вэ гэдгийг бас олон нийтэд таниулсан үгээрээ дамжуулж үгээ бичиж хүргэхэд бас талбар болж байгаа гэдгээр бол их давуу гэж харж байна. I have not prepared any special words on the purpose. Why? Because I'm telling you that the number 500 means 500 articles. I was writing every week for the last 10 years. But actually I wrote now soon it will be 550 in 3 weeks. But because the COVID, this party had delayed so much, so today I have the honor to celebrate this 500th number of my articles, and not only articles, also other media, TV, etc. Why? Because the media is changing like life is. So what I'm doing is 11 years ago I have decided to write everything straightforward with analysis and with proposal to solve the issues, which I did every week. So today I am here to thank my team, my closest team I'm spending every day, and the larger team, students, interns, and even larger audience, those who is writing from many countries in the world in 4 different languages. All the statistics are here, you will see that, so I will not talk about this detail. But I think that's what I do is a celebration of a country where the people have freedom of speech. And freedom of speech is the number one speech of all other freedoms. Number one freedom of all other freedoms. So I would like to thank you everybody here in all the foreign languages it goes on. Because what's happening in Mongolia will be happening soon in our larger neighbors. Probably it's the only case where the Mongolia go first, and the others will follow after in this region.
except maybe Japan, Korea, South Korea. So it's kind of celebration of all of us, those who fear this freedom that half of the world is trying to find and dreaming at night, particularly at this time. So that's very short what I want to say to you. And thank you really very much for reading me, supporting me directly, and also including this company who is supporting this company, sponsoring tonight, this evening. And finally, I'm so happy to note that I have many young Mongolians who are doing the same jobs today. This is a continuation of that freedom, what we have started, steps. So that's all these words I want to tell you tonight. And I'm so happy to see so many, all my friends happy face. We spent especially this evening times in the car, in the bar here. Thank you very much. Thank you. See, first of all, I would say any freedom must flow from the freedom of speech. And what Defacto has been doing all these 11 years, what I heard from Mr. Jargalsaikhane, is that he's been writing for 11 years, and that is 550 articles covering different and diverse space. It means a lot. You know, it strengthens the freedom, strengthens the democracy, and the way he has been able to pioneer the freedom of speech and kept the flag flying high in this age of, I would say, noise of media is really commendable. And I commend him for his clarity of thoughts. I appreciate the analysis that he brings to fore, especially for the foreigners, and the perspective that he gets in the international domain as well as the local domain. So to say, the local picture bringing into the international perspective is a very difficult task. But the way he does it with such an ease, such an comfort, and the clarity of thought, removing the clutter, is something that I would encourage more Mongolians to follow, so that the freedom and democracy in this country continue to strengthen beyond a point where everybody says this is an idle country. Okay, well, for any business, and especially for ambassadors to be able to function in a country, what you really need is very candid and fair and factual information. And I think that is, when you have this in mind, Defacto is the person to speak to. It's a very rare occasion that whoever you speak in a country mentions a single name as an independent, reliable and candid offerer of opinion and views without any connections or interest connections with anyone. Well, when I was told about him, we had a cup of coffee, and ever since I can say I'm addicted to meetings with him.
It's always a pleasure as a friend and as a professional to sit down and discuss issues about Mongolia and also issues around the world of Mongolia. So that's what I think about him and my experience with Defacto. Right. Okay. Well, thank you for the opportunity to say a few words, and I'm really pleased to be here this evening. It's great to celebrate these 10 years of Defacto. I've been here about 2.5 years in Mongolia, and Jargal has become a really good friend in that time. So I'm really pleased to celebrate with him tonight. I think the greatest thing about Defacto and the Gazette is that it's probably the most independent journal of its kind in Mongolia. There's lots of different types of media here, but it's the one where you know that it's objective and it's independent. And I think for any country it's hugely important to have media that can do that. Obviously, the more independent media there is, the better, I think, so people can make up their own minds, make up their own judgments. But yeah, for my work, it's always a good source of, as I say, accurate, independent information. And separately to that, I meet Jargal fairly regularly just to discuss issues on an off-the-record basis, if you like. And I find his insights are always really interesting, really useful to understand what's happening in Mongolia, to understand who the people are, the movers and the shakers, as they say. So for the work of a diplomat, that's really important, to see who are the people we should be following, getting to know, and so on. So yeah, really, it's fantastic work, and I'm sure he'll continue doing it for another 10 years.